За 3 журам орж ирж байна. Нэгдүгт нь холбоотой энэ газрын асуудал чинь яах юм бэ? Энэ дотроо одоо ингээд тэр юун дотроо энэ журмынхаа 2/1-ийн 1 дотроо энэ кадастрын зураг бүртгэлгээд газрын асуудал орж байна. 2/1-ийн 6 дотор нутаг дэвсгэрч хаалтан дотор газар гээд хэдийн засгэд орж байна. Тэгэхээр газрын асуудал энэ төр яаж орох юм бэ? Одоо жишээлх юм бол энэ Төв аймгийн Сэргэлэн сумын газар хамгийн сүүлд 19 мянган газар засгийн газар авсан. Энэ асуудал одоо тэнд өөрчлөх гэдэг энэ юм дотор орох юм уу? Энийг нэг мөр яаж олох вэ гэдэг нэг асуудал. За, хоёрдугаар асуудал энэ эргүүлэн татах. За, энэ бол ёстой болохгүй. Энэ бол завхурсан юм болно шүү. Энэ бол ёстой болохгүй юм орж ирж байна. Энийг бол дэмжихгүй. Хилцэхгүй байх нь зөв гэж бодож байна. Одоо Монгол улсын одоо хөгжилд саад болж байгаа нэг юм чинь юу штэ? Улс төржилт. За дээрэс нь энэ сонгуулиуд штэ. Өмнө байгаа сонгуулиудаа барж чадахгүй ч одоо бид нар сум дүүрэг аймаг нийслэлээр одоо эцэс төгсгөлгүй 4 жилийн турш сонгуул болсоор байх болно. Энэ бол огт болохгүй. А ягаад тэгэхээр 10% дэмжлэг авдгүй хүн нэр дэвшэхгүй штэ. Орон нутгийн сумын иргэдийн хуралд 1-5 хүний зөрөөгөр ялж байгаа газар зөндөө байгаа. Тэгэхээр бол энэ эцэс төгсгөл рүү сонгууль руу орно. Улсын төсөв, орон нутгийн төсөв энэ сонгуулийнхаа зардлыг даахгүй. А дээрэс нь энэ тэр одоо тэнд явж байгаа сонгуулиуд нэг хүн одоо дэмжихгүй л ихэд дахиад 12 сарын дараа буюу 1 жилийн дараа дахин сонгууль явуулж болохоор болчихж байгаа. Нэг хүн дээр бүрэн ихе хугацаанд 3 сонгууль явах боломж байна. За 1-3 хүний хоор зөрөөтэй иргэдийн хурлын сонгогдсон газрууд дээр энэ процесс ч юм бол одоо эцэс төгсгөл рүү явна. Тэгэхээр энэ их буруу залт руу явж байна. Орон нутгт бид нар бүгд мэдж байгаа томоохон компани үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд энэ тэр нөгөө нэг санал оруулах төлөөлөгчдийн чинь бүрдүүлээд энэ 10% руу чинь зүгээр хөнгөө ороод ирнэ. Тэр хүмүүсийн чинь бүх санхүүжүүлж байгаа саналыг цуглуулчихад тэгээд энэ иргэдийн хурл руу оруулж ирээд эн чинь цуглуулад оруулад ирэх юм бол хоног заагаад сонгууль явах юм ба шүү дээ. Тэгээд сонгуулийн аргашаа заалтууд нь уншсан чи бүр хэсгийн хороо мороо гэд яг төрийн сонгууль. Тэгээд энэ орон сумдын аймгийн дүүрэг нийслэл бүгд ялгаагүй н сонгууль хийсээр байгаа л ийм санал хураалт эргүүлэн татах санал хураалт явсаар байгаад ямар ч ажил хийхгүй дууснаа. Тэгээд нөгөө улс төржилтөөс хол байя гэд сонгуулаа цөөхөн бай ажилла хийгээд байгаа концепцтой чинь энэ огт нийцэхгүй байгаа учраас энийг ерөөсөө болсон дээр ах уу тэр хязгаар мязгаар ингээд яриад ингээд явах асуудал байхгүй бах. Энийг бол ер нь их хурлын гишүүд маань эрүүл саруул асуудал тандаад бүгдээрээ энэ асуудлыг бол болсон дээр ялгаа авахгүй манайд ч гэсэн 1-2-оор ялагдсан газар зөндөө байгаа. Нөгөө талт ч байгаа. Тэгэхээр эцэс төгсгөл рүү юм руу явах учраас хэдүүлээ энэ асуудлыг бол болчих. За 3 дахь дээр тэр зөвлөлийн асуудал. За энэ бол одоо тэгээ бас түрүүний хэлээд байгаа асуулт асуугаар тодорхой хэлж чадахгүй байгаа. Тэгэхээр энэ зөвлөлийн асуудал дээр одоо шин зохицуулт учраас энэ дээр орох ажлын энэ одоо аргачлал методиктой холбоотой яг зааж заавар өгсөн журам учраас энэ бол чухал одоо явах ёстой журмаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр энэ асуудлыг дэмжихгүй нэгдэр тэр газрыг яаж ойлгох вэ гэдэг дээр хариулт авъя. За 91 засгийн газар ирэх газрын дарга цэнийн 8 дугаар цай дараа. Газрын асуудал манай ажлын эсхэн нөхдөд хариулт өгч. Туван гишүүнэ энэ 20 оны хууль дээр ингэ бичсэн байгаа юм л да. Төлөөлөгчийн өргөө биелүүлээгүй байгаа бол тухайн тойргийн сонгогчтой олонхийн сандлаар төлөөлөгчийг эгүүлэн татна. Энэ хуулийн 42-1 заасны дагуу эгүүлэн татах журмыг их хурл батлана л гэж байгаа. Тэгээ энэ их хурлын 45 дугаар тогтоол энэ журмыг засгийн газрыг оруулж ирэх гэсэн учраас оруулж ирж байгаа маа. Чинзүрэг гишүүн, туван гишүүн нар бусад гишүүд ирнэ энэс их болгоомжлаад байна. Би яг та бүхэнтэй ижилхэн байр суурьтай байгаа.
Гэхдээ хуулийн заалтыг засгийн газар биелүүлэхээс тоочраас журмыг оруулж ирж байгаа маа. Та бүхэн хэлцчээгээд шийдвэр гаргах нь үстэй. Хоёр гарц байна. Нэгдүгээрх нь бол энэ 42-ыг кевэр нүлтэгээд энэ журмыг батлаад мөрдөх. Үгүй бол 42 үндсэн хуультай нийцэхгүй байх, улс төрийн тогтворгүй байдлаар нутагт бий болгоно гэж үзэж байгаа бол энэ заалтыг цааш тээ эрэг гэж хянах юм л хоёр зам байх. Тэгээ та бүхэн их хурлаараа ярьж хагаад шийдэн үздээ. Нэгэнтээ эгүүлэн татах хуулийн заалт байгаа учраас энийг хэрэгжүүлэх арга хэмжээ авахгүй бол бас орон нутгаар иргэдийн оролцоо ардчлалд хатуу хандж яах гэдэг шүүмжил гарчих. Нөгөө талын асуудал байгаа учраас ийм журмыг оруулж ирж байгаа маа хууль хэрэгжүүлэх үүднээс. Та бүхэн сайн ярьж үздээ. За бус асуудлыг юу? Бямж хэн хариулах за? 27. За та бүхний өдрийн амгалан галтгай. За засаг захиргааны нутгийн эсрэг өөрчлөх бол энэ аймаг сум дүүрэг бол хамаарч байгаа. А энд бол одоо нутгийн эсрэг эхлийн дэс нь бол хамт одоо өөрчлөгдөх журам боловсруулагдсан болно. Журмын төсөл гэж байгаа. Төслийн одоо мэдээлэл дотор бол тухайн одоо аймагын сумын дүүргийн одоо өөрчлөлт хийж байгаа тохиолдолд газар нутгийн хэмжээгийн шинжилэн тогтоох, хэлийн засгийн шинжилэн тогтоох ийм ажлууд хамт явна. Басса. За 21 нямдар цай тадруулж харуулъя. Хоёрч гисэнгэш асуучлал Төв аймгийн Сэрэглэн Алтанбулаг сумтай холбогдлоо энэ газрын асуудал. Хоёр удаа энэ төмөр замын чиг тогтоох үеэр дээрэс нь энэ юуны хөшгийн хөндийн асуудлаар газар улсын тусгай хэрэгцээнд авах шаардлага байгаа учраас засгийн газар барилгын яам санала тавиад хэлэлцүүлсэн. Эхний хэлэлцүүлгээр сумданч дээр, аймагч дээр хурлын төлөөлөгч тууралдаад засгийн газрын сандыг дэмжээгүй. Хоёр дахь удаага хэлэлцүүлэхэд тал талаас дахин дахин уулзаж ярилцажгаад сумдын төвшөнд, аймагын төвшөнд хурлын төлөөлөгчдийн зөвшөөрсөн төвшөнд асуудлыг засгийн газар шийдсэн. Гишүүдийн ярьж байгаа энэ газартаа холбогдлоо болгоомжл гарнаа цаашд. Энийг тал талаас ярьж байгаа зохицуулаад нэг талаас бүтээн байгуулалтаа чи уулаад нөгөө талаас иргэдийнхээ асуудлыг шийдвэрлээд явчих гарцах байгаа гэж засгийн газар харж байгаа. За цэвэр дөржин тухайн гүшүүн тодруулъя. 1 минут. За тэр 10% би ямар өнцгөөс яриад байгаа гэхээр за яг хөө тэр эргүүлэн татхын тэр дээр бол мэдээж хуультай юм чи асуудал байгаа ойлгож байна. А тэгвэл яг энэ цорхоогоор энэ журмын дагуу гэд 10% бүрдүүлсэн маш олон сонгуул явна. Энийг санхүү хүн хүч улс төрчлөлтийн даахгүй орон нутгад ямар ч ажил явахгүй. Би тийм утгаар хэлж байгаа. Тэгэхээр 10% тагээд явуулчаар л тэгэл тэр чинь маш олон 10% гарч ирнэ шүү. Газартай холбоотой асуудал дээр тэр тусгай хэрэгцээнд авсан асуудал дээр энэ дээр нэг зүйл ингээ яваад байгаа. Тэрний юу гэхээр иргэдийн санал иргэдийн сандыг авна 50 дээр нэмэх нь нэг нь гэдээ ингээ явж байгаа. Тэгэхээр энэ саяны тэр Сэрэглэнгийн газар дээр чинь сум нь хоёр удаа зөвшөөрөөгүй, аймаг нь хоёр дахь удаа зөвшөөрсөн. Иргэдийн санд бол бүр гомдол, компаниудын гомдол санд бол маш их байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ дэр концепц нь иргэд гэж ойлгоод байгаа би энэ зөв ойлгож байна уу гэсэн тодруулах асуулт байна. За 87. Иргэдийн саналыг бол урд нь авдаггүй байсан. Одоо энэ шинэ хуулийн журам зохицуулалтаар бол иргэдээс санал авдаг болж байгаа. Ер нь хуулийн 42-ын 1-р нэмэлт цайтаа сонгогчдын олонхын саналаар иргэдийн урлын төлөөлөгчийг эргүүлэн татж болно гэсэн заалт байгаа шүү дээ. Тэгээ журмыг боловсруулна. Тэгээ нэг олонхын санал гэдэг нь ягаад 10% болчихоо гэдэг дээр л асуулт үүсэж байна л да. 91 нямдар цаад 91.
тухайн тойргийн сонгогчдын олонхын санал. 10% нь санал бол энэ санал хураалт авах ажлыг эхлүүлнэ гэж байгаа. Тэгээд санал хураалт явуулаад олонхын санал авсан тохиолдлыг үлэн татна. Олонхын санал аваагүй тохиолдолд дахиж эгүүлэн татах асуудлыг ярихгүй гэж байгаа. Тэр нь журмынхаа хойд тал дээр зохицуулт нь байгаа. За нямагийн хөлдөг шүү. Байнга ороо нямагийн хөлдөг шүү. Энэ асуудлуудыг байнга орон дээр нэлээд сайн ярьсан юм. Тэгээ ер нь зарчмын хувьд бид нэг их шийдсэн. Яг эрхцүүн талаасаа, хууль талаасаа бололцоо байна уу гэж үзээд байнга орооны ажлын албанаас ийм боломж байна гэж хэлсний дагуу ямар ойлголцол төрсөн гэхээр энэ гурван журмын нэг нь одоо ингээд баталчихъя. Зөвлөлттэй холбоотой журмыг баталчихъя. Үлцэн хоёрыг нь бол хойш нь тавья. Эсвэл болёо. Гэт ингээд бид нэр ярьцیں۔ Тэгэхээр та бас энэ тал дээр нэг саншлаг гаргаад асуугаад хэрв тэгж болно гэвэл одоо үлдэж байгаа гişүүд маань зөвхөн зөвлөлттэй холбоотой саналуудаа хэлээд за нөгөө хоёроо бол хойшлуулах уу бүр болох уу гэдгээ жич ярих нь зүйтэй байхаа гэж ингэж бодсон юм а. Цаг хэмнэх үүднээс ч тэр ер нь одоо хүмүүсийн ярьж байгаа санаа оноотой нийцүүлэх үүднээсээ ч тэр за бид нар бол ер нь байнгын хорон дээр ярьсан гişүүдийн Нямагийн их хөлтгшин гормын санал гэж дуусгач. Байнгын хорон төр тэр эргүүлэн татгатай холбоотой асуудал дээр гişүүд үндсэндээ санал нэг байсан юу гэхээр 10% санал гаргаад явал эхлүүл энэ яг сонгуул шиг юм болно. Сонгуул болно. Санаачлаг гарсан гэл. Тэгэл бүтсэн ч бүтээгүйч сонгуулиуд яваал энэ яваал лэн яваал лэн. Тэгэхээр 50-с дээш өвн санал гаргасан тохиолдолд асуудлыг авч хилдсэн үү гэхээс биш 20 10 20 30 30% дорно гаргана суман дээр бол дорно гаргана 50-с дээш өвн санал гаргавал үнэхээр одоо хүн амынх нь сонгуульд оролцох эрх хүхэн иргэдийн 50-с дээш өвн санал гаргавал явах хэсвэр аргагүй бусад тохиолдол бол энийг болдог байх хэрэгтэй эсвэл одоо байгаа тэр хуулийнх нь яг тэр үгээр цөөхөн юутай тийм журам гаргаал 50% дээш гарын үсэг сургуулж чаддсан бол тэр сонгуулаа явах хэрэгтэй. Чадахгүй бол тэр асуудлыг ерөөсөө хөндөд тавьж хэрэггүй. Сонгогчд маань бас сонгуульд анх орохдоо л хариуцлагатай улс төрийн одоо соёлтой оролцох хэрэгтэй шүү дээ. Түүнээс 10% тавьчвал за ямар ч байсан орсон ч яхах ороогүй ч яхах ороод болохгүй бол дараа нь дахиад л нэг 2-7 хоногийн дараа маргаа үсгэхэд явна даа гэдэг юм. Ийм байдлаар ингээд соёл нь ч төлөвшөхгүй улс төрүн ч тасрахгүй ийм болно л гэж ярьсан. Тэгэхээр одоо хэдүүлээ ярьж байгаад зөвлөлийн тухай хавлаа юу журам бошгон гарахгүй бол ажил эхлэхгүй байгаад хүлээгдээд байгаа. Энэ үнэгээ ярьчаад нөгөө хоёрын бүр орхиод дахиад дараа тусгаалan ярил яасан бэ л гэсэн саналтай байна. Би хуулийн тийм боломж байгаа гэж ойлгосон бид нар байнга харан дээр. Гормын санал нь гэхдээ энэ анхны хэлцүүлгийн үедээ энэ асуудлаа илүү наривчлан ярьж байна. Ярин л таарна. За. Анзтын Наран Баатар гэсэн.